Эрүүл бие мянган лан. Ор Монголын өвдөг орны Хөх хотын тусгай хөтөлбөрт аялалд таныг урьж байна. Манай аяллаа хөтөлбөрт Хөх хотын олон улсын эмнэлэгт онж тодруулах үзлэгт орж өөрийн биеийн оншоо тодруулах зэрэгцээ амьтны хүрээлэн зочилж, баавгай хооллон, бүжиж буй амьтдыг харж сэтгэлээ баясгаж, Хөх хотын аквариумд загасны ертөнцөөр аялан шопинг хийж, Ор Монголын уламжлалт цагаан эдээ хэрхэн хийхийг харж, шар сүний чихэр хийх аргачлалд суралцаж, Хөх хотын буддын сүмд очин бие сэтгэлээ ариусгаарай. Манай аяллын хамгийн онцгой бэлэг бол алдарт бариач Эрдэнэгийн мөнгөн аягны энергийн барай засалд үн төлбөргүй орсноор таны биеийн гүн шалтгаан тодорч, сэтгэл амарлан амьдрал тэнцвэртэй болно. Аялж зугаалахын зэрэгцээ өөрийгөө анхаарч анагаах аялалд таныг урьж байна. Манай аялал 100% даатгалтай. Амар амгалан амьдралын үндэс.